Санаж гин үү, намайг хийсэн сайхныг үү, зүдэ манж гин үү, арай тэрврээд үсэх юм уу? Амьдрал минь гарч ирсэн хамгийн том аялал, алдаж би болохгүй, хайраа би зовоохгүй, аланхан нүднээс чинь хизээч би нулимс унгахгүй гэж. Бас урлагийн мэргэжил ш та чиг аа гэдэг чинь. Би чи өөрөө тайз дэлгэцийн найруулагч мэргэжилтэй хүн байдаг аа. Одоохондоо тэгээ найруулагч мэргэжлийн хойшин тавиад яг цэвэр дууны уран бүтээл дээр анхаарлаа төвлөрлөө явж байгаа. Тэгээ удахгүй мэдээж тэгээ ирээдүйд өөрийн гэсэн кино тайз дэлгэцийн жүжигээ тавина гэсэн бодолтой явж байгаа. 20 жилийн хугацаанд бас ингээд сандаж муудах зүйл бас зөндөө байдаг бас. Тэгээд бас хамтлаг ингээд 20 жил байна гэдэг чинь бас ингээд маш батгүй харилцаатай гэсэн үг шүү дээ. Бас энэ тал дээр бас одоо юу гэж хэлэх вэ те? 20 жилийн түүх чинь бас маш их түүх штэ. Тэнд чинь маргалдах, муудалцах, сайндах, тэрвэрлцэх зөндөө л олон юм гар. А тэр болгоныг давж явсны үндсэн дээр энэ хамтлаг 20 жилийн түүхийг үзүүлэх гэж байгаа, орчин тогтнож байгаа гэж бодож байна. Түүнээс бол аль хэдийн биднес нэг нэгэндээ таалагдаагүй ч нэг нэгнийхээ хүлээн зөвшөөрөөгүй бол аль хэдийн салцсан байгаа. Тийм учраас энэ бол ив нэгдэл, бас эрхчлөө, ив нэгдэл, нэг нэгнээ хайрлах. Тийм учраас одоо хүртэл 20 жил биднес нэг тайзан дээр амьсгалж байна гэж бодож байгаа. Манай тоглолтын нэр бол Түүндээ гэдэг нэртэй байгаа шүү дээ. Тийм. Яагаад бас энэ нэрийг бас өгсөн те? Тоглолтын нэрийг биднес янз янзаар бодсон. Гэхдээ Түүндээ гэдэг илүү ойрхон санагдсан. Яагаад гэвэл биднес ч гэсэн өөрсдөө зөөлөн хайрын уран бүтээлийг хийдэг. Тэр утгаараа тэр зөвхөн түүндээ зориулсан хайр сэтгэлээр хүн болгон л өөр ингэсэн түүндээтэй байгаа шүү дээ. Тэр үндсэн дээр хайртай түүндээ гэдэг утгаар түүндээ гэж тоглолтын нэр өгсөн юм аа. За, баярлалаа. Миний хувьд одоо хамтлагаас гадна өөрийн нөгөө соло уран бүтээлүүд аягүй хийдэг байгаа гэдэг шүү дээ. Тэгээ тоглолтын дээр соло уран бүтээлүүдээ ер нь явах уу бас? Аа, наадах чи айгүй хүмүүс асуусан. Тоглолтын дээр яг өөрийнхөө нөгөө хүмүүсийн бас дуртай дуунуудаас шилж сонгоод "Усан уулган цасна" гэдэг хоёр уран бүтээлээ дуулах болно. Энэ цаг мөчид хамгийн их талархаж баярлах үгээ хэлээж хэнд зориулж хэлэх вэ? За, энэ цаг үед таларх хүмүүс маш их байна. Хамгийн түрүүнд төрүүлж өсгөсөн эцэг эхтэй баярлалаа. Намайг өдий хүртэл дэмжсэн ах нартаа баярлалаа. Найз нөхдөдөө баярлалаа. Хайртай дотны хүмүүстээ баярлалаа. Өдий хүртэл нэг тайзан дээр байгаа хамтлагийнхаа бүх гишүүдэнд талархлаа. Тэгээд мэдээж бас та хэдгүүгээр бидэд бас явахгүй тий, манай сонин сэтгүүлчд байна, телевизийнхэн байна тий, биднийг сонс дэмждэг уран бүтээлчд, сонсогчд маань, тэгээд бүх хүмүүст маш их талархлаа илэрхийлье.